Манай сүүгийн бичлэг та бүхэн таадагдгаар бичлэгийн баруун доод бодонд байдаг 400 удаан хөтлөлтөд subscribe гэсэн төвшлөрийг дараарай. Үүнийхээ дараа хонхон дээр дааж all гэсэн сонголт хийгээ мартаа. Инснээр та бүхэн манай бичлэгүүдийг цаг хаалтгүй цоо шинхэн хав хаа тогтноор нь үзэх боломжтой. Хэрвээ хонхонд дарахгүй хүүтэн бичлэг үзэн шүү. Мөн манай channel руу нэвтэр channel дээр баруун дээд бодонд байрлах нөгөө subscribe гэсэн үйлчилгээ төвшлөрийг дараа мартаа. Үүнийхээ дараа мэдээж хонхон дээр дааж all гэсэн сонголтыг хийгээрэй. Мөн search хэсгээр Daavka түнэс channel гарч ирэх юм бол нөгөө 400 subscribe гэсэн төвшлөрийг дараа хонхон дээр дааж all гэсэн сонголтыг хийгээ мартаа. За ингээд та бүхэндээ баярлалаа.